Тэгэхээр энэ хүүхэд хүүхдийн төлөө фонд гэж байгаа. Тэгэхээр хүүхдийн төлөө, яг хүүхдийн сайн сайхны төлөө л бүхий л асуудал хамаарна шүү дээ, хүүхдийн төлөө гэдэг асуудал дээр. Тэгэхээр энийг бол зөвхөн нэг барилга байшин барьснаар юм уу, тэмцээн уралдаанд төрүүлж амжилт гаргаснаар бол дүгнж болохгүй. Энэ дээр тэр заалтууд дээр бол нилээд юмнууд нэмэх ажлын хэсгээр ярих шаардлагатай байна гэж үзэж байгаа. Нийгмийн бодлогын байнгын орооны дарга байгаа учраас бас энэ сандыг хилээд байгаа. Яг энэ хүүхэд хамгаалалттай холбоотой, хүүхдийн хүчирхийлэлтэй холбоотой асуудлууд бол нийгмийг сэртийлгэж байгаа шүү дээ. Улсын хэмжээнд гарч байгаа хүүхдийн эрхийн зөрчил, хүүхэд хамгааллын асуудал зөрчигдөж байгаа асуудлын дийлэн хувь нь сургалтын бус орчинд, боловсролын байгууллагын бус орчинд буюу эцэгхийн хараа хяналтанд ор эсвэл олон нийтийн эзэмшлийн газар дээр болоод байгаамаа. Тэгэхээр энэ чиглэл рүү энэ хууль хяналтын байгууллагатай хамтраад хүүхдийн эрхийнхаа төлөө, хүүхд хамгааллын төлөө нилээд юмнууд хийгээд явах юм энэ фондоор дамжаад хийх боломж гарч ирж байна гэж харж байгаа. Соёл урлагийг дэмжигсэн, спортыг дэмжигсэн, шинжлэх ухааны технологийн сангууд бол хөрөнгө оруулалтыг зөвшөөрдөггүй. Улсын төсвөөр явдаг. А магадгүй одоо ингээд хөрөнгө оруулалтыг инүүгээр шийддэг болно гэхээр дараагийн одоо жишээлгэд сангийн яамнаас танаахын сангаараа шийдээ. Наад асуудлаа санчин хөрөнгө оруулалтын асуудал шийддэг үздэг ингээд суувал яах вэ? Тэгэхээр энийг нэг талд нь гаргаад уулын явмаар байгаа юм да ариун зөөсэд. Энэ яг таны саяны хэлсэн хүүхэд хамгаалалт дээр дутагдaltaй байгаа энэ асуудлууд руугаа уулын оруулаад нэлээ наривчлаа, детаилчлаад явуулах их зүгээр байгаа юм. Тэгэд тусгай сангийн тухай хуульд өөрчлөлт оруулах энэ юуг бол дэмжиж байна. Одоо энийг бол энэ сангаа байгуулахаас өөр арга байхгүй, харин тэр сангийн зориулалт зарцуулалтынхаа юм дээр хэдүүлээ ажлын хэсэг дээрээ ярих тодорхой санаа оноо юмнууд бас нэмэрлэх юмнууд байна гэж харагдаж байна. Хэлцгийг дэмжиж байна. За